Эргэж ирэхгүй сайхан мөчүүд гэрэл зураг болон үлдсэн. Гэрэл зураг. Sleepless Beat. Эргэж ирэхгүй сайхан мөчүүд гэрэл зураг болон үлдсэн. Жаргалтай дурсамжтай мөчүүд гэрэл зураг болон үлдлээ. Эргүүлж болохгүй сайхан дурсамжууд гэрэл зураг болон үлдсэн. Инээсэн мишээсэн мөчүүд гэрэл зураг болон үлдлээ. Хайртай хүмүүсээ агуулсан зураг харан сууж байна. Хүн бүхэн инээчихсэн, хүн бүхэн баярлчихсан, сайхан энергитэй гоё дээрээ тавьчихсан сайхан байсан цагийг зураг чи сануулна. Энэ хормогоос ээжийг минь бурхан аваад явчихсан. Ээжийнхээ инээсэн зургийг хараа суучихсан. Гунигласан үедээ зураг харан суух юм а. Гуниг гутрал хоёрыг л инээд нь аваад явлаа. Эргэж ирэхгүй сайхан мөчүүд гэрэл зураг болон үлдсэн. Жаргалтай дурсамжтай мөчүүд гэрэл зураг болон үлдсэн. Эргүүлж болохгүй дурсамжууд гэрэл зураг болон үлдсэн. Инээсэн мишээсэн мөчүүд гэрэл зураг болон үлдсэн. Үлдсэн эргэж ирэхгүй сайхан мөчүүд гэрэл зураг болон үлдсэн. Эргүүлж болохгүй дурсамжууд гэрэл зураг болон үлдлээ. Үлдлээ. Дурсамжийг зураг чи үргэлж сэрэнэ. Мартагдсан дурсамжийг чи үргэлж сануулна. Сайхан байсан дурсамжийг, сайхан байсан мөчийг зураг чамайг харахаар л үргэлж л бодогдох юм. 10 жилийн өмнөх зураг харан сууж байна. Дурга цагаан залуу байснаа дурсах юм. Одоо бол таргалчихсан. Одоо бол борлчихсан зураг чи үргэлж л үнэн өгүүлээ. Эргэж ирэхгүй сайхан мөчүүд гэрэл зураг болон үлдсэн. Жаргалтай дурсамжтай мөчүүд гэрэл зураг болон үлдлээ. Эргүүлж болохгүй дурсамжууд гэрэл зураг болон үлдсэн. Инээсэн мишээсэн мөчүүд гэрэл зураг болон үлдлээ. Эргэж ирэхгүй сайхан мөчүүд гэрэл зураг болон үлдсэн. Эргүүлж болохгүй дурсамжууд гэрэл зураг болон үлдсэн. Үлдсэн.